үхтэл орших төрөлх нутаг санаж олшгүй орон гэдэг одоо сайхан шүлэг үг байдаг. Өнөөдөр бид нэвтрүүлгээ бол их хэлний тухай, монгол хэлний тухай ярих юм. За ингээ монгол хэлний тухай ярих нэвтрүүлэгт маань хоёр ардын багш бас гавьяат багш гэдэг энэ эрдэмтэд оролцож байгаа. За дулам одоо доктор Өнөр Баян багш, Бадрагчаа багш гэдэг одоо энэ гавьяат болоод ардын багш нарыг урьсны өвчр гэвэл өнөөдөр монгол хэл шинжлэлийг одоо бол нэг түүхэн үйл явдал болж байгаа. Энийг бол нэвтрүүлгийн төгсгөлд ярилцах юм. Тэгэхээр энэ гурван эрдэмтэн багш маань саяхан Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлд байдаг Монголын хэлний бодлогын зөвлөлийн гишүүдээр шинжилэн одоо бүрэлдэхүүнийг одоо шинжилгээд одоо орсон гурван эрдэмтэн байгаа. Та бүхэнд энэ ажилд амжилт хүсье. За тэг өнөөдрийн нэвтрүүлгийн маань эхлэл би ингэж бодож байна л да. Монгол хэлгээд одоо бид нэр ингээ ярихлаа тэр хүн болгонд одоо ер нь мэдж байгаа. Гэхдээ ер нь монгол хэл маань энэ дэлхийн хэлнүүдийн дотор ямар төрлийн хэл юм, хаанаас үүссэн юм, ямар хүмүүс ярьдгийм, яадгийм гэдээ одоо мэдээж юм ит боловч хүмүүс сануулan одоо мэдээлэл солилцох юм шаардлага байна. Тэгэхээр монгол хэлнийхээ асуудлаар эхлээд яриага эхлэе гэж бодож байна. За юуны та бүхний өнөөдөр амгалан альтгая. Тэгэхээр монгол хэл гэдэг бол ер нь дэлхийн хүндрэлтний оюуны соёлын одоо гайхамшигт бүтээлүүдийн л одоо нэг шүү дээ. Хүндрэлтэн анх одоо адгууснаас сальж нийгмийн харилцаанд орсон одоо анхны одоо тулгуур хүчин зүйл нь бол хэл юм да. Тэгэлэр бол монгол хэл бол өнөртний төвхтэй дэлхийн одоо хэлнүүдийн амьд хэлнүүдийн нэг яхарахгүй юм. Тэгэлэр хэлийг тодорхойлтоос гадна бол өнөөдөр хүндрэлтэн ер нь хэл яаж үүссэн, нэг хэлнээс үүссэн юм уу, олон хэлнээс үүссэн юм бол олон янзын санал бий л дээ. Тэгэлэр бол зүгээр одоо ихэнх судлаачдын үзэж байгаагаар бол хэд хэдэн одоо том хэлнүүдээс, язгуур хэлнүүдээс одоо энэ хэлүүд салжээ гэсэн нэг юм онол байдаг. Энэ бол ялгарлын онол гэж нэрлэдэг л дээ. Тэгэлэр энэ одоо дэлхий дээр би зүгээр нэг тоо баримт хэлье. Дэлхий дээр одоо энэ хичнээн хэл байна вэ гэсэн нэг асуудал байдаг. Тэгэхээр дэлхийд энэ сүүлийн хэл судлаачдын тооцоогоор 19-р зууны эхэнд 19-р зуун гэдэг чинь өнгөрсөн зуун шүү дээ. Эхэнд бол ер нь 19-р зууны эхэнд бол нэг 7000 орчим бие даасан хэл байж гинэ. За энэ бол албасны тооцоо биш шүү дээ. Заримд нь аялгауч орсон байж мэднэ. Тэгэлэр 20-р зууны одоо эхэнд 20-р зууны эхэн шүү дээ. Одоо 21-р зууны эхэнд 21-р зуун биз дээ тийм ээ. Эхэнд бол 3000 орчим хэл байна гэсэн тийм тооцоо судал хийсэн байдаг. Тэгэхээр бол 100 одоо 3000 орчим хэл мөхсөн байна гэсэн тийм одоо тооцоогдож шүү дээ. А гэтэл энэ мөхөх одоо аюултай хэлний тоонд бол монгол хэл өнөөдөр одоо бидний ярьж байгаа одоо орчин цагийн монгол хэл ороогүй байна. За тэгэхээр хэлийг одоо ер нь мөхөх аюулд аваачдаг одоо их чухал хүчин зүйлүүд бол юу байдгийг гэдэг. Нэгдүгürt хэрэглэгч олонтой байх хэрэгтэй. Монгол хэл бол өнөөдөр зүгээр одоо албан ёсны бус тооцоогоор нэг 6 сая орчим хүн монгол хэлээр ярьж байна гэсэн тооцоо байдаг. За тэгэхээр хэрэглэгчийн хувьд бол харьцангуй цөөн шүү дээ монгол цөөн байна. За тэгээд олон тэрбум хүртэл хэдэн тэрбум хүртэл ярилцдаг хэл хүртэл байна шүү дээ. Тэгэлэр бол монгол хэл бол зөвхөн гарал үүслээр алтай язгуурын хэл гэж судлаачид бол тогтоосон байдаг. Өөрөөр хэлбэл одоо түрк хэл, манж дүнгүйс хэл, монгол хэл, за сүүлийн үед зарим эрдэмтэн Япон, солонгос хэлийг бол бас монгол энэ алтай язгуурын хэлний төрөл хэл байна гэсэн юм нэг. Нэгдүгürt гарал үүслээр монгол хэл бол алтай язгуурын хэл. Зөвхөн одоо бүх нийтэд түгээмэлээд хэлгээд. Хоёрдугаарт нь хэлийг бол зөвхөн одоо хэл зүйн байгууллага гэдэг юмар нь бас ангилдаг тийм тохиолдол байна. Энэ бол монгол хэл бол нийлэг байгуулалттай хэл. Нийлэг байгуулалттай хэл гэдгийг одоо дэлгэрэнгүй би тайлбарлаад яах вэ? Үгийн бүтэц хэв шинжээр нь бол монгол хэл залгамал хэл. Энэ бол монгол хэлний л одоо дэлхийн хэлнүүдэд л ажиллаж байгаа одоо онцлог шинж шүү дээ. За үүргээрээ бол үндэсний хэл. Дэлхийн хэлнүүд чинь бол одоо олон үндэсний тэгэл одоо овг аймгийн хэл гэл ингээл ангилж шүү дээ. Ийм л хэл л дээ. Тэгэлэр монгол хэлний дархлааг одоо хадгалдаг хамгийн чухал зүйл бол нэгдүгээрт олон хэрэглэгчтэй байх хэрэгтэй. Гэхдээ монгол хэл бол цөөхөн хэрэглэгчтэй ч гэсэн бас дархлаа сайтай хэлний тоонд ордог. Яагаад гэвэл зэрэг бол монгол хэл бол бичгийн хэлээр баталгаажсан хэл. Бичгийн хэлтэй хэл бол мөхөх аюулаас их хол байдаг. Бичгийн хэл гэдэг бол хэлний мөхлийг жоохон удаашруулах. Бас ийм хэлж болох нэ одоо чинь цөөхөн хүнтэй хэрнээ
тийм хүчрэхэг дархлаа сайтай хэл байж болох юм а. Тэрний нэг нь монгол хэл гэж тэгж хэлж байна. Би 2005 онд нэг Парист ажиллаж байхдаа Science CV гэж Францын нэг сэтгүүл уншиж байлаа. Одоо шинжлэх ухааны амьдрал манайхан орчуулсан юм байл л дээ. Шинжлэх ухааны амьдрал Францын. За тэрний 2000 хэд дугаарч үлээ дугаарт яг энэ хэлний үүслийн тухай нэг маш том дэлгэрэнгүй тийм өгүүлэл судалгаа байсан юм а. Тэгээд тэн дээр яг манай энэ өнөр баян багшийн ярьж байгаа тэр тоо баримтууд байгаад тэгээд тэнд нэг сонирхолтой юм юу ütсэн байсан гэхээр зэрэг за одоогийн энэ хэл гээд бидний одоо хэдний одоо тоонд ороод энэ Америкийн хэл шинжлэлийн институт гэдэг байгууллагын гаргасан юм байгаа байхгүй юу? Тэр их сурвалж байна бол. Тэгэхээр одоогийн бидний энэ хэл гэж байгаа юм дотор нэг хүн ярьдаг хэл байна гэж байна. За. 2 өвгөө юм хоёр ярьдаг хэл байдаг. Энэ одоо бидний тоолж байгаа хэл дотор. Тэгэхээр тэр нэг хүн бурхан болвол тэр хэл алга болно. Тэр өвгөө юм хоёр харилцаж байвал тий харилцаж байвал тэр хэл бол одоохондоо байж гэн гэж үзэхээс өөр аргагүй гэдэг ийм сони юм байт юм лээ. Тэгэхээр энэ дэлхийн олон хэлнүүд чинь магадгүй тэр хэрэглэгч чинь байхгүйгаас шалтгаалаад жил болгон тоон өөрчлөгдөж явах ийм зүйл юм байлээ. Тэгээд зүгээр багцаалахад бас тэнд байсан санагдчих байна. За 14-р зууны үед гэсэн байхаа. Би одоо санаж байгаагаар бол тийм ээ. Энийг 14,000 орчим хэл байсан байна гэж. Тэгээд тэндээс нэг хагсан одоо бүтэн одоо 7,000 орчим хэл одоо энэ ихний хэлээд байгаа тийм ээ. 7,000 орчим хэл нь үгүй болоод тэгээд 7,000 орчим хэл нь бол байж ээжээ. Бүр 6,912 гэж хэлж ирсэн би тоогийн санаж байна. За тэгээ биднийг ингээ ярьж явах зур энэ маань 6,911 ч болж магадгүй гэсэн. Тийм сони үзэгтэй. Тэгэхээр энэ хэл гэдэг юм оршин байна гэдэг яа харахгүй тэг хэрэглэгчтэй холбоотой гэдэг бол үнэн. Тэгвэл мөхөж байгаа хэл гэдгийн одоо нэг онцлог шинжин жишээлбэл юунд байдг вэ гэхээр зэрэг залуу үе дунд үе нь ярхан болчихсон. Зөвхөн настайчул нь ярьж байгаа хэл бол тэр яг мөхөж байгаа хэл. Арайч мөхчөөгүй тийм. Мөхөж байгаа хэл гэдэгт ордог. Бас одоо сургуулийнхын сургалтанд одоо заахан болчихсон хэл гэдэг бол бас мөхөж байгаа хэлд ордог гэдэг энэ шалгуурууд бичсэн байт юм л да. Тэгэхээр манай монгол хэл бол энэний одоо аль нь ч орохгүй. Одоо хүн судлалын үүднээс Homo erectus гэдэг. За одоо нацгдэрж байгаа хэлээр л үлми дээр гисгсэн хүн тийм ээ. Ухамсарт хүн. Тий. Одоо сапиенсийн өмнөх юм. Сапиенсийн өмнө тий. Тэр үед бол энэ хүн төрлөختөнд хэдэн одоо гайхамшигт өөрчлөлт болсон. Нэгдүгээрх нь бол одоо чулуун багаж уралж эхэлсэн. Авэны хэл үүсч эхэлсэн. Авэ дуудаж эхэлсэн. Тэгээд бас галтай харилцаа эхэлсэн. Энэ гурвыг бол хүн төрлөختний хөгжил дэвшний хамгийн гайхамшигт гурван хувьсгал гэж нэрлсэн байт юм байл. Тэгэхээр би зүгээр монгол хэлээ яг тэр үед үүссэн гэж хэлэх гээгүй. Гэхдээ энэ монгол хэлний алтай язгуурын хэлний маань үр хөврөл бол мөн тэр үед л эхэлсэн байхаас зайлахгүй гэж бодож. За Батрагч авшаад Монгол хэл бол ер нь юу л за ингээд үзээд гарал судал гэдэг нэг юм байна шүү дээ. Этимолог гэдэг юм тий. Тэгэхээр аливаа улс үндэстэн бол өөрийнхөө хэлний гарал үүслийн толийг хийсэн байдаг юм. Жишээл Орос хэл бол пасмер гэдэг хүн шанс гэдэг нь тийш гаргасан. Тэр бол үндэсний одоо тэр яаж юмыг сэтгэж бодит ертөнцийг яаж тусгаж өөрийн болгож хэлээд гаргаж хэлж яах гэдэг бол тэр үндэсний бүрэлдэн тогтох сэтгэхүй бүрэлдэн тогтоход тэр хэлж нь л үнэхээр чухал үүрэг үүсдэг. Тэгээ монгол хэлийг ингээд судлаад үзэхэд бол ер нь нэлээ өргөн хүрээтэй. Тэгээ эртний хэлүүттэй бол гар нэгтэй холбоотой болоод ирдэг. Ганцхан хятад энэ зүүн Азийн хэлүүттэй харьцуулаагүй. Энэ тэгээ ороо тэгээ бус хэлүүттэй харьцуулж үзсэн. Тэгээд энэ бол энэ гаралтай. Монгол хүн үүссэн тэр цагт л монгол хэлийг үүссэн. Тэгэхээр монголын үүсэл бол одоо бас нэлээд эртний шинжтэй гэж би боддог. Өөрөөр хэлбэл арьсаар нь ингээд хуваахад бол шар арьстан монгол монголоид гэж ярьдаг шүү дээ. Тэр чинь бол тэгэхээр монгол үндэстэн бол ер нь нэлээд их дээр үеийн нөлөө өгөх юм болов уу. Саяын дулмын хэлдэг бол одоо тэг галтаа болсон тэр цахиур авч хэрглэж байгаа эднүч нь бол тэрнтэй хамт л үүсэж байгаа. Тэгээ монгол хэлэнд бол авиа дуурай хог дүрслэх үг
одоо их чухал үүрэгтэй байдаг. Авиа дуурайх гэдэг маань чигээрээ сонсоод түүнийг амаар хэлдэг. Ерөөсөө хэл тэгж үүссэн. Тэгтээ маш их шинжээ хадгалж байна. Тийм, маш ихтэй шинжээ хадгалж байгаа. Ингээд амаараа чихээр сонсоод амаар хэлдэг. Энэ бол авиа. Нөгөөх нь нүдэрээ хараад гараар бичдэг. Нүдээр хараад гараад бичгээр тэр чинь бол хадан дээр зураг үсэг янз бүрнүүдээ бичдэг. Ийм юм. Энэ хоёр үндсэн одоо авиа дуурайх дүрслүүг хоёр монгол хэлэнд бол нэлээд түгээмэл байдаг. Тэгээд одоо уруугаар, аруугаар, сөрөгөр, сэргээр дүрслэх ингээд ийм дүрслэхүүгнүүдийн чинь одоо гадаад хэлэнд ингээд яг одоо болцохор нь юу юм гэж ингэж хэлэхэд орчуулахад бол маш төвөгтэй гэж ярьдаг юм байна. Тэгэхээр энэ нэрэ болцохор гэдэг бол монгол хүн бол яг тэр дүрсээр нь энэ болцохор байна, энэ бүлцгэр байна, энэ бүлтгэр байна гэж ингэж ярьдаг. Тэр монгол хэлний энэ хоёр уурхай бол маш эртний шинжтэй. Манай монгол хэлэнд маш түгээмэл байдаг байхгүй. Тэгээ энэ дүрслэхүүгнүүдийг бол Борээд Эрдэнэт, Цэдэн Дамбай, Шагдар үед нь судалсан. Тэгээ энэ бол монгол хэл нэлээд их зайлшилдаг. Одоо энэ тал дээр ч гэсэн мөн авиа дуурайх дүрслэхүүгээд бид одоо ингэ шинээр ингэж оруулсан. Энэ бол тэр монгол хэлний язгуур шинжээ хадгалсан. Хэд яаж үүссэн гэхээр одоо саяын хоёр одоо энэ толгой тойрсныг дөрвөн эрхтэн ба шүү дээ. Энэ дөрвөн эрхтэнтэй холбоотой юм чинь манай монгол хэлэнд бол ингэ хадгалагдж үлдсэн байдаг. Тэр одоо бичиг үсгийн анхны үүслийн буюу хойч үедээ гэдэг юм уу юм үлдээх, мэдээлэл үлдээхийн нэг хэлбэр бол хадны зураг. Яг мөн байж. Тэгэхээр та хадны зураг одоо судалдаг сүүлийн үед хадны зургийн талаар таны бүтээлүүдийг харах боллоо. Тэгэхээр хадны зураг яагаад бичиг үсгтэй холбогдох шин чанар нь юу байна вэ? Тэрийг манай үзэгчдэд тайлбарлаж өгөөд тэр нутаг усандаа байж байгаа хадны зурагч одоо ер нь ингээ хадгалах хэрэгтэй шүү гэдэг нэг санаа өгч байна. Одоо энэ нэг сонин одоо метафор нэг уран айталтай байна. Манай үлжөөний ард зөндөө олон хадны зураг байдаг л да. Хүүхэд байхад ингээд тоглоод бийж хаад. Тэгээд одоо аав ээж өвөө юм гэсэн. Одоо энэ юу юм бэ гэл одоо хүүхдийн сониуцсан гарахад өө миний хөө наадах чинь тэнгэрийн хүүхдүүдийн бичиг гэж. За энэ уран айталтлыг бол би зүгээр нэг тэгээд нэг тоолгүй өнгөрөхөр зүйл биш гэж бодож байгаа. За юуны өмнө энэ хатан дарууга зургийг бол тэд бичиг гэж үздэг. Ер нь тэгээд бичиг тад гэхээр тэр зурагтай хатыг бичиг тад бичиг тад гэж байна тийм ээ. Тэгэхээр тэр юмыг бичиж үлдээх тэр хүслэн ирмэлзэл оролдлого бол ерөөсөн зургаас гэлж байгаа. Тэр зургийн хэлбэрээс гэлж байгаа. Нэгдүгээр, хоёрдугаар тэр тэнгэрийн хүүхдүүдийн гэж тийм ээ. Тэгэхээр одоо тэр цаана тэнгэр гэдэг тэр нэг ойлголт нь яваад байна. Тэр тэнгэрийн хүүхдүүд гэдэг ойлголт нь яваад байна. Тэгэхээр тэр нөгөө тэнгэр гэдэг нь бол бас нэг талаасаа одоо тэдний нөхцсөн өвөг дээдсийг бас тэнгэр гэж хэлж байгаа шүү дээ тийм ээ. Нэгэн цагт аж төрж байсан, энэ газар шороон дээр байж байсан. Тэгээд одоо бол яг хөө тэр тэнгэртэй хальцсан тий. Тэгээд тэдний тэр үр садын бидэнд үлдээсэн бичиг захиа гэрээс юм шүү гэж л бидэнд энийг та нар уншиж тайлж хэрэгсэх ёстой хүмүүс шүү л гэж бидэнд захиал үлдээсэн байл гэж би тэр зүгээр нэг уран айталтлаас бол ойлгоод эннээс болоод одоо энэ хадны зургийг сонирхохоос аргагүй болоо тэр дундаа ялангуяа энэ тамгадын дүрснүүд одоо Монгол малын тамгаа бид бүгд мэднэ тийм ээ. Монгол малын тамгадын энэ дүрснүүд өөрөө гарцаагүй тус бүрдэн нэг утга хэллэг шингээсэн байдаг учраас тэр утгыг нь одоо мэдэж авбал тэр утгыг нь одоо тайлбал энэ адны зургийг ойлгох юм код таньур тохиолж магадгүй юм байна гэсэн санаал орж ирсэн. За энэ за монголчууд ер нь зүгээр өөрийн хэл янз бүрийн одоо бичгүүдийг ашиглахаас гадна өөрсдийнхөө талаарх мэдээлэл улс төр зохион байгуулалтын зүйлийг зохицуулахад олон хэлнүүдийг бас ашигладаг байсан гэж би бодож байгаа. Жишээлбэл Монголын эзэнт гүрэн. Тийм ээ. Одоо тэгэхээр энэ тухай жишээнүүдийг та бүхэн одоо бидэнд хэлж өгөөч. Жишээлбэл одоо хятадыг удирддаг нь хятадаараа удирдаад хятад бичиг эсэг ашиглаад хятад судруудыг ичүүлээд арабыг удирддаг нь тэгдэг ингэдэг тийм ээ. Тэгэхээр энэ талаар жаахан тодруулж яриад тэгээ үндсэндээ бол миний дараагийн яриа руу гарах гэж. Зүгээр би энд зөв ахилээд очлоо байна гэхлээр. Тэгэхээр үнэндээ бол монголчууд яг одоо нэн эртнээс бичгийн соёлтой ард түмэн байсан үгүй л одоо мэдээж хэрэг одоо
бидэнд мэдэгдэж байгаа баримт шүү дээ. Күннийг үеэсэл одоо бид бол бичиг үсэг авины бичгийн тухай ярьж байна. Тэр одоо энэ дунд улмын дөрөв ярьдаг. Тэр хадан дээр зүгээр нэг одоо сонирхоо одоо юм зурх гэсэнтэй биш. Үнэндээ бол тэр бол маш их чухал зүйл байхгүй. Одоо манай археологийн судалгаа энэ хадны бичиг судалж байгаа судалгаа сүүлийн үед их хүчтэй болж байна. Ялангуяа одоо эрдэмтэд одоо манай дулан байна, архив байна гэл энэ. Одоо бол хадны бичиг бол манай Монгол бол ер нь бол бусад улс үндэстэнд хэр зэрэг байдгийг мэдгүй. Одоо бол хадны бичгээ дотор нь байгаа өгүүлэмжийн судлах тийм цаг нь болцсон байна. Нэр энэ шүү дээ. Одоо тэр чинь загтал байна шүү дээ. Тийм захиал. Түүнээс шүү одоо айгүй бол одоо тэр нэг бичиг үсээгөө байхад бичээд одоо бичиг биччихээ дараачийн ирэх хүмүүст энэ нэг ийм байгаа шүү. Энэ одоо ийм байна. Энд одоо буугаа гэдэг юм уу, юу байгаа гэдэг юм. Ангтнаг хүртэл зөөд. Тийм мэдээллийн том одоо их явж байгаа тэнд. Текст явж байгаа шүү дээ. Тэрнийг бол бид одоо манай дараачийн одоо үе судлах байх л да. Нөгөө нэг чухал зүйл бол нэрэ Монголын эзэнт гүрний үеэс ер нь бол Монгол угсаатан үүсч бүрэлдсэн цагаас эхлээд одоо дэлхийн одоо улстай бусдын хэлийг ашигладаг. Өөрснийхөө одоо тэр хөтөж энтрийг одоо Чингис хааны би зүгээр одоо Унгарыг нэг сурвалж бичгээс нэг энд Монголд орчуулад бас нэг гасан л. Тэгэд өрн зүгт одоо 1241 онд Батын зэрэг очих үед Унгарыг нэг санвартан хүн өөрийнхөө нутагт очих гэж энэ Уралын нуруунд Монголын зэргүүдтэй уулзсан чинь тэрэнд одоо явсан хэлмэр чинь бол 12 хэл мэддэг тийм хүн байсан гэж байна шүү дээ. Тэгээд одоо тэнд хэлмэрчтэй явдаг. Тийм одоо том секретнүүдээ авч явдаг. Тэр байлдаж яваач гэсэн тэр чинь бол тань шүү дээ хүний газар хүний. Тийм учраас бол монголчууд бол үнэхээр бас нэг харийн одоо тийм дэлгэрэнгүй одоо тийм харилцаатай байсан байна л гэж ингэж ойлгох гэдэг. Тэр олон хэл хэлснээс бүр сони юм байна. За энэ Флоренцийн билүү нэг хувраг Эрколь Монтекрос гэж хүний бичсэн латин хэлээр бичсэн номыг миний нэг Франц найз орчуулад Страсбургийн эрдэмтэн Франц хэлээр орчуулад би тэндээс татарын тухай хэсгийг монгол хэлээр орчуулсан юм аа. Тэгсэн тэн дээр нэг гайхалтай сони юм байсан. Тэнд юу гэж байсан гэхээр зэрэг тэр Монголын эзэнт гүрний үед нэг Франц хүн одоо Монголын эзэнт гүрний хэлээр орж иржээ. За тэр үед бол нөгөө монголчууд чинь одоо их омойтоод өөрсдөө ирсэн дэлхий эзэдгэд ойлгоцсон цаг үе байж. Тэгээд тэр ер нь гаднаас ирсэн хүнээс за одоогийн хүн сонсож яхан тусгүй сонсдож юмд гэлэхтэй. За чи их банаад ямар билег авчирсан гэж ер нь хэлж тиймэрхүү юм асуудаг юм. Тэгсэн чинь нөгөө Франц хүн би одоо билег авчирсангүй шүү дээ гэдгсэн чинь нөгөө татарын эзэн гэдэг нь тэр Монголын л одоо нэг эзэн хаан тийм. Гэхдээ чи энэ манай хэлийн дэс гарахтаа шуудын шулганагч ирэхээр ер нь сонсог бүхэн үү гэж хэлээ. Үгүй сонсч байсан зөндөөл юм шулганж ийсэн. Тэгээд яах вүлээ гэсэн чинь үгүй тэд нар чамд юм хэлэхгүй байна уу гэдэг. За тэгэхээр энэ зэрэг нөгөө Франц хүн бүр гайхацраад үгүй би үнэхээр ойлгосонгүй гэсэн чинь хөөрхий аргагүй байхад за тэгэхээр аргагүй юм байна гэж. Тэгэхээр тэр үед тэр монголчууд нэг сонин юм нь зөвхөн хүмүүний хэл байтугай ерөөсөн амьтны байгалийн хэлийг хүртэл хүн мэдж явах ёстой, ойлгож явах ёстой гэсэн нэг ийм нэг сонин бүр гатуу ихтгэл үнэмшилтэй байсан нь бол харагдаж байгаа. Зүгээр одоогийн хүн сонсохоор зэрэг одоо их юугүй үнэмшилгүй сонсдож магадгүй. Тэрний үүднээс одоо бидэнд ч гэсэн одоо зарим судар нь байж л байна. Одоо шууны хэлний судрууд байдаг л да. Одоо хэрээний хэлний судар, шаазган хэлний судар гэдэг. Тийм ээ. Тэгэхээр энэ хэл гэдэг ойлголтыг монголчууд бол зөвхөн хүний нийгмийн төдийгүй бүр байгаль ертөнцтэй харьцах харилцааны хэрэглүүр гэж ойлгож байсан юм биш байгаа гэсэн ийм нэг санаа байна шүү. Сохо тавилгын их дэлгүүрээс судлалын уулт хийгээд 7 хоног бүр 120 сая төгрөгийн төлөө азаа үзээрэй. Амьдрал сонголт ор бай. Сонголтууд дандаа зөв байх албагүйч мэрэгчлээ, найзуудаа, сургуулаа, ажил албаа сонгоход зайлшгүй нөхөр хандах хэрэгтэй. Амархан сонголтын ард ирээдүйн алдаа өнөө амжилт бүтэлгүйтэл нуугдж байх нь бий. Мэрэгжил сонголт гэдэг насан туршийн амьдралын учир утга сансан боцноо хэрэгжүүлэх боломж ажилтай, орлоготой байх нөхцөлийг бүрдүүлэх анхны хариуцлагатай алхам шүү дээ. Зохиомж дээд сургууль.
Hey, чиний мөрөөдлийн мэргэжил юу вэ? Хэмжлэлийн дизайн, интерьер дизайн. Эсвэл фэшн дизайнер уу? Төгөлтөр хууч. Гоёлын мейкап артист, нейл арт. Дуудварч бичлэгийн оператор. Театр, кино, телевизийн гэрэлтүүлэгч. Хүний нөөцийн ажилтан. Хэрвээ хүсвэл чи хинч болж юу ч бүтээж чадна. Тоо мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв эдгээр бүх мэргэжлүүдээр эсэлт авч байна. Чиний ирээдүй зөвхөн чиний гарт. SBN-дээр Луна ойцгой. Монголын үндэсний их сургууль. Монголын хамгийн том их сургууль. Санкаттай байхад одоо нарнаас айх хэрэггүй боллоо. Mild Cosmetics. قدام ارفع Монгол орны өнцөг булан бүрт хамгийн олон өрхийн хоймрыг гэрэлтүүлэгч үндэсний шилдэг компани DDS. Сого тавилгын их дэлгүүрээс судлалын авалт хийгээд 7 хоног бүр 120 сая төгрөгийн төлөө зав зэрэг. Нэг одоо түүхийн сурвалжид дурдсан байдаг л да. Жишээлбэл Арабын томоохон худалдааны хотын гудамжинд хүн явж байтал гэнт гудамжинд хүмүүс ингээд зам тавиад ингээд гудамж ярагдлаа гэж. Тэгээ яав гэсэн чинь хаадын хэлээр ярьдаг улсууд ирж байна гэж хүмүүс ингэж ярагдчихсан гэж. Тэгэхээр энэ бол эртний тэмдэглэл. Тэгэхээр тэр хаадын хэлээр ярьдаг улсууд нь хэн байсан юм гэхээр монголчууд захаар Монголын хэдэн зэрэг явж явах ч юм уу иймэрхүү байж. Тэгэхээр бид бол үлгэр домгийн юм шиг тийм сайхан түүхүүдээс юм байна. За тэгээ бид ярианыхаа одоо төгсгөлд бол өнөөдөр ардын багш гавьяат багш нарыгаа одоо урьсан нэг шалтгааны тул нэвтрүүлгийн эхэнд одоо хэлсэн. Яагаад гэвэл Монголын хэл шинжилэл за монгол хэлний хувьд л их чухал үйл явдал одоо ойрын өдрүүдэд болж байна. За энийг бол зах зугаас нь бол одоо манай үзэгчд бол сонссон байх. Тэгэхээр тэр зөвл бол энэ ном юм аа. Тэгэхээр одоо удахгүй үзэгчид та бүхэн бол ширээн дээр одоо хэрэглээний маш одоо чухал олон эрдэмтдийн санал нийлсэн ийм зүйлийг одоо авах юм байна. Тэгээ энэ тухай учир шалтгаан ажил бүгдийн тухай та бүхэнд энэ нэвтрүүлгийнхээ энэ төгсгөлийн одоо хэсгүүдийг ярих гэж байна. Монгол хэлний зөв бичиг төрвийн жармалсан тойл гэж. Өөрөөр хэлбэл энэ бол зүгээр нэг сонсоход бол нэг тийм албан ёсны хэл сонсдож байгаа. Тэгтэл ач холбогдлын хувьд онцгой юм. Яагаад би энийг асуух гэж байна вэ гэхээр зэрэг энэ яагаад чухал болохыг хэлэх гээд байна вэ гэхээр зэрэг бид ч одоо үсгийн дүрм дээрээ бол нэлээд маргаж ярьсан. За тэр дундаа саяхан одоо бидний ярьсан дундаас монголчууд бүх ард түмнүүдээр бичиг үсгтэй болж дэлхий дээр одоо жишээ нь бичиг үсгтэй онцгой ард түмэн гэж одоо нэрлэгдэх шалтгаан болов бидний энэ худан монгол бичгийн дараах нийтийн сургалтаар кирилл бичгийг авсан явдал гэж ингэж үздэг тийм үү? Тэгэхээр одоо кирилл үсгийг яагаад авав? Дөрвөн журмууд одоо энэ тойлын ач холбогдлыг ярихын өмнө ер нь кирилл бичгийн тухайг ярьчих ийдэх үү? За тэр талаар. За энэ одоо 40 оны үед за тэр цагт бол мэдээжийн хэрэг улс төрийн нөхцөл байдлыг нөлөөлсөн нь одоо байсан тийм. Одоо тэгээ тэр бидний байгуулж байгаа нийгэм ямар нийгэм байлаа? Энэ нийгмийг одоо үлгэр жишээ болгосон нийгэм нь тэр үеийн зөвлөлт толгойд улс байлаа. Зөвлөлт толгойд улс маань манай Монголын улс төрд нийгэмд ямар шүү байр суурь эзэлж байсан билээ. Тэгэхээр энэ улстай хамгийн ойрын харилцаатай байх нь бол бүх шатны одоо нийгэм улс төрийн нэг чухал одоо юудэ чиглэл байлаа. Тэгээд энэнтэй мэдээж уялдаатайгаар одоо кирилл үсгийн цагаан толгойг авах юм шаардлага бол коммунист толголт шахалтаар бий болсон уу ямар байсан бол тухайн үедээ бол тийм зүйл байсан байх та. Тэ одоо
нэгэнт монгол хэл маань ямар ч шиг одоо бичгээр бичиж бас болох. Тийм хувилбартай байгаа учраас за кирилл үсгийг ч гэсэн мөн одоо монгол хэлний эдээшүүлэх энэ оролдлогыг бас манай ахмад эрдэмтэд хийгээд өнөөдөр бидний бичиж байгаа, өнөөдөр бидний хэрэгжилж байгаа энэ үсгийг зохиожээ. За цаанаа бол яг нь болгар гаралтай л да. Ер нь бол болгарын нэг кирилл фоти хоёр хүний зохиосон үсэг. Гэхдээ энэ нөгөө тэрний орс одоо үсгийн хувилбараар дамжиж бид нар бол энэ үсгийг аваад өнөөдөр хүртэл энэ олон жил хэрэглээд ирчихжээ. Тэгэхээр бид өнөөдөр гарцаа байхгүй нэгэнд хэрэглээ болчихсон энэ бичгийн одоо нийт ард түмэн мөрдөх тийм журмалсан толь бичиг зохиох юм бодит шаардлага бол маш олон жил байсаар ирсэн. Харин өнөөдөр одоо манай энэ хэлний бодлогын үндэсний зөвлөлийн ажлын албаныхан энэ сүүлийн 2 жил байгуулагдсанаас 2 жил болсон энэ албаныхан маань санаачлага одоо энэ хэлний хуулийн өрдөнд байж байгаа энэ хүчин чармаалтын өрдөнд манай хэл шинжиллийн одоо 20 гаруй эрдэмтэн одоо бүхэл хэл зохиолын хүрээлэнгийн одоо эрдэмтэд манай боловсролын их сургуулийн Норвегийн багштэргүүтэй манай Монгол Улсын их сургуулийн базраа багштэргүүтэй энэ эрдэмтдийг одоо бүгдийг хураагаад ингээд энэ тойл бичгийг бүтээсэн байна. Өнгөрсөн хэдэн жилийн төсөөлөл юм уу шууган одоо сенсац дойланаар ингээ харахаар манай хэл шинжилгээ эрдэмтэд ч одоо нэг тийм онлайн зөрөөнүүдтэй тэгээ хоорондоо ивэлдэггүй тэгээ бичгийн дүрм өсгийн дүрм ингээл ярихлаа зэрэгэл ингээл хоорондоо зөрөөд байгаа юм шиг ийм л ойлголт бий болоод л ингээд байсан. Энэ байдал одоо адаглал эрдэмтдийн хамтран ажиллах энэ байдал маань яаж одоо шийдэгдэж энэ одоо бүтээл гарваа. Энийг бол шийдсэн гэж одоо мэдээллээр одоо гараад байгаа шүү дээ. За тэгэхээр энэ мэдээж одоо тодорхой ярьчлаа л да. Кирилл бичгийг яагаад авсан? Ер нь бол авах ямар шаардлага байсан? Яагаад авсан тухай бол биднүүд их дэлгэнгүй яриад их шаардлага. Яагаад үгтэй зэрэг ямар ч байсан Монголын ард түмэн бол энэ бичгийг авснаар хохирсон юм бол нэг баг. Ахгүй. Яагаад би тэгж нэг үгтэй зэрэг бол олон одоо 100 жилийн түүхтэй үндэсний Монгол бичиг бол хэрэглэгцээр л өнөөдөр ирсэн. Зүгээр яг хуу сургалтын төвшөнд одоо тасалдсан мөсөлдсөн одоо тийм байгаа л да. Тэгэлэр бол зүгээр энэ кирилл бичгийг би зүгээр авсан улс төрийн шалтгаанаас гадна кирилл бичигт бол одоо хурдан монголчууд бол бичиг үсгтэй болсон нэг одоо хэдэн шалтгаан байд. Нэгдүгээрт бол 1940-од онд монголчууд 100% бичиг үсгтэй байгаагүй. Тэр бол одоо тодорхой бичиг үсэхгүй байсан, бичиг үсгийн хэрэгцээ их байсан учраас нэг хоёрдугаарт бол энэ бичиг бол Оросоос авсан бичигч гэсэн ярианы хэлэнд бол нэлээд ойрт болсон. Ер нь бол их чухал ойрт болсон одоо энэ бичиг. За тэгээд дамжин сурангаа бол бичиг дүрм бол тэр ярианы хэлэнд ойрт болсон. Тэр монгол хэлний өнөөгийн байдалд одоо ярианы хэлний байдалд бол зохицуулж энэ бичиг үсгийн цагаан толгой бичиг дүрм зохиосон. Энэ бол нэг хүн хийсэн гэхэд бол агуу бүтээн шүү дээ. Тэгвэл бид шүүмжлээд тэгээд хэрэглэснээс хойш өнөөдөр хүртэл энэ дамжин сурангаа зохиосон зөв бичгийн дүрм сургалтын төвшөнд л эргэцэн хувьд бол одоо хэрэглэгдээл ирсэн. Тэгээд одоо ингээд гэтэл зөв бичиг дүрмийг дагсан одоо тийм нэг журмалсан тойл бүх нийтээр одоо хэрэглэх тойл бол үнэндээ байгаагүй. Олон хүний тойл бий л да дамжин сурангаа 1983 онд хамгийн сүүл зохиосон тойлоос эхлээд тэгээд энэ 83 оны тойл бол өнөөгийн шаардлага одоо бас хүмүүсийн хэрэглээний шаардлаганд бол бас хүрэлцэхгүй байгаа байхгүй юу. Тийм учраас бол энэ нэг хоёрдугаар яг үнэндээ бол монгол бичгтэй харьцуулбал энэ кирилл бичгийн зөв бичиг дүрмийг харьцуулаад үзэхдээ зэрэг бол монгол хэлний үгийн бүтцийн зөв тогтолцоог бол нэлээд тийм зөрчсөн юмнууд байдیں۔ За нэг хоёрдугаарт бол яг удаа үсэг тэмдэг үсэг гэдэг юм авчихсан. Тэрэнд бол монгол бичгт бол юм байхгүй шүү дээ. Тэгээ тэр нь бол авиа тэмдэглэдэггүй ч гэдэг юм одоо ингээд нэг тийм яг одоо хэрэглээнд бол сольчмаар тийм одоо хэл шинжээчдийн бол өөрснийхэн хэл шинжилгээ онлын одоо тийм зөрөөнөөс болоод ер нь бол бас хоорондоо яах. Зөв бичгийн дүрм ч гэсэн их олон зөв бичгийн дүрмтэй. Тэгээд тэр олон дүрмээс бол хүн ажиллах шаардлага зэрэг байдаг юм л да. Тэгээд одоо хатууган тэмдэг зөөлний тэмдэг ишчээ одоо 61-ийн гэж нэрлэдэг. Энэ гурвыг бол
өөр үсгээр сольчих боломжтой. Тэгээд хэрэглэхдээ зэрэг бол бас Монгол бичгийнхээ одоо үндэсний уугуул төрхийг бол хадгалахад бас боломжтой гэдгийг үүднээс бол нэг хэсэг бол бас сарскаст гэсэн санаатай тавиад тийм дөрвөн зохио, тийм тойл хийгээд үндсэндээ бол төслийн хүрээнд бол тийм тойл зохиогдсон. Тэрэнд би оролцсон хүний нэг учраас бол гэж байна шүү дээ. За гэтэл бол өнөөдөр яг кирилл бичиг бол өнөөдөр яг бүх нийтээр ингээд энэ дамжин сонгон үсгийн дүрмэд бол дүрмээр одоо бүх хүн бичих үсгтэй болчихсон. Ер нь үндсэндээ бол тийм аргаантай бичдэг үг бол цөөхөн шүү дээ. Тэгээд дээр нь бол журмалмаар одоо бүр одоо ингээд дүрмээр үг одоо их олон болсон. Тийм учраас 83 оны тойл бол 18 мянган үгтэй, энэ тойл бол 40 мянган үгтэй. Үгийн тоогоор хүрээний хувьд ч гэсэн нөгөө талаар бол зөв бичих дүрмийн дотор амжин сонгон үсгийн дүрмийг бол үндсээр өөрчлөх үндэслэл одоо хэцүү. Тийм учраас бол нэгэнт энийг хэрэгжилж байгаа учраас төр засагч гэсэн одоо энэ дамжин сонгон үсгийн дүрмийг одоо хэрэглээ. Тэгээд энэ төгөрсөн тойл гаргаа гэсэн тийм шаардлагаар бид тойл гаргасан. Мэдээллийн санаавуудын зөрөө юмнууд бол ингээд ерөнхийдөө бол за яг зөрөө бол байж болно л да. Тэгээ нэг юм олон талаас хардаг учраас. Тэгэхээр зөв бичгийн дүрмийг тогтооход бол нэгдүгээрт бүтээврийн зарчим буюу морфологийн зарчим гэж. Нөгөөх нь авины зарчим, нөгөөх нь уламжлал. Энэ гурван зарчмыг аль нэг нь барьдаг. Тэгэхээр зөв дамжин сонгоо бол энэ авины зарчмыг баримталж хийсэн. Яагаад тэр вөхөр зэрэг ерөөс халах аялгуутайгаа ойрхон болгож энэ дүрм зохио гэсэн тийм зөвлөгөө даалгавар өгсөн. Тийм учраас энэ авин дээр тулгуурлаад бүтээврүүдийг ялгах тийм юм хийсэн. Тэгээ хэл бол үргэлж байнга хөдөлж яадаг учраас үгийн тэргүүнээс хойш балархаа хэсэгч нь бол нэг алга болоод нэг гарч ирээл яг алах ярианд тиймэрхүү байна шүү дээ. Тэрийг тогтооно гэдэг бол маш төвөгтэй зүйл шүү дээ. Жишээлбэл явъя гэдгийг одоо явъя гэж очие гэж ингэж хэлэхэд бол нэг нь уртыгээр хэлээд байна шүү дээ. Явъя очие гэл. Тэгээд зөв тэр явъя гэдэг нь бол нэгдүгээрийн шийдвэр үүсгэх тэр нөхцөлийг тодорхой болгохын тулд урд нь бол хатуугийн тэмдгээр эмэг зөөний тэмдгээр тусгаарлаад ирэхээр явъя гэдэг нь шийдвэр үүсгэх нөхцөлд байгаа гэдгийг тодорхой болж байгаа. Тэгэхээр энэ тэнд байж байгаа хатуугийн тэмдэг хэдийгээр авиа тэмдэглээг боловч үнэндээ авиа зүүн үүднээс үзэх юм бол тэр заримдаг балархаа гişгийг л тэг тэмдэглэсэн байгаа. Егийн өмнө тохиолдох заримдаг балархаа гişг тэмдэглэсэн. Ийм учраас энэ авиа зүүн зарчмыг баримтлсан бол тэр хуучин Монгол бичиг бол бүтээвэр зүүн зарчим баримтлсан тэрнтэйгээ жаахан зөрчилтэй байдаг. Чи хоёр өөр зарчим баримтлаж байгаа. Тэр зарчим нь өөр байхгүй. Тэр энэ зарчмыг одоо нэлээд сайн ойлгох хэрэгтэй. Энэ бол яг халахын аялгауны бидний хэлж байгаа амьд хэл маань энэ юм байна. Яг бүтээвэр нь болохоор тэр бүтээврийн тэр яг хэвссэн тэргээр явдаг. Үнэндээ бол тэр бүтээврийн зарчмыг бол бариул зөв бичгийн дүрмд илүү ойр байх хэвээр тэр нүдээр хардаг юмд. Амар ярьдаг юм чинь бол яг хөдөлгөөнтэй маш их хөдөлгөөнтэй байдаг. Тэрнтэй холбоотой. Энэ одоо манай үзэгчдийн хувьд бол тийм буруу ойлголттой хүмүүс их байдаг. Жишээлбэл одоо Монгол чууд л одоо нэг хоорондоо эвлэлдэггүй эсвэл одоо монголчууд хилээч янзалж чаддгүй ингээд хоорондоо зөрчил маргаан шүүмжлэлд хичээд байдаг юм байна гэж. Тэр хил болгонд ийм асуудал тулгардаг, хил болгон энэ тойл зөв бичих юмудаа журмалдаг, явж байгаа нэг 100 жил, 20 жил, 5 жил гэдэг ингээд янзалдаг. Одоо хүртэл маргалддаг хилүүд чинь том хилүүд байж л байдаг шүү дээ, тийм үү? Үгүй юу? Тийм шүү дээ. Одоо тэгтээ зэрэг энэ яг үнэн. Энэ одоо зөв бичих дүрмийн одоо нэг ийм журмлагдаж өгдөггүй одоо тэгэл хүн болгон өөрөөрөө бичдэг тийм үг хэллэг бол дэлхийн бүхэл хэлэнд байна шүү дээ. Саяхан бид одоо тэр Германы дүүдэн гэдэг одоо алдартай тойл одоо зохиосон тийм хүнтэй уулзаад ингээд манай герман хэлэнд ч гэсэн дүүдний толиос одоо зөрөөтэй бичдэг зөндөөл юм байдیں۔ Тэр бол маргадаг. Тэгтээ бол хэрэглээнд бол бид ингээд журмлаад маргааныг зогсоогоод идэм аа гэдэг. Тэрнтэй адилхан яг өнөөдөр би ингэж талиндуулж хэлэхэд манай хэл шинжээчид бол энэ зөв бичгийн дүрмийн кирилл бичгийн зөв бичих дүрмтэй холбогдлоо ялангуяа тэр янз бүрээр бичдэг үгийн хувьд бол өнөөдөр хүртэл маргасаар ирсэн. Тэр нь сургалт судалгаанд бол их нөлөөтэй. Нэг үгээ одоо олон янзаар бичээд энийгээ шийдээч гээл. Тэгээд нэг жоохон гал унтраахын тулд нэг 700 үг гэд биднүүд чинь бас нэг хэдэн жилийн өмнө сургалтын төвшөнд журмалсан юм л да. Тэгээд энэ нь бол тэр журмална гэдэг чинь бол яг хөө тэр өнөөдрийн цаг үед бол манай Монголд байгаа өнөөдрийн манай хэл шинжээч эрдэмтэд бол нэг тийм зөвшөлтсөг энэ дээр бол нэг зөвшөлтсөг тийм цаг үе дээр ирсэн. Тийм учраас бол энэ тоолыг зохиохдоо тэр одоо хараад эрдэмтэн гэдэг чинь бол тэр одоо байгууллагыг төлөөлөл шүү дээ.
Энэ хүмүүс бол одоо нэг ийм нэг зөв бичгийн ядаж кириллишгийнхаа зөв бичих дүрмийг одоо дамжин сүрэнгийнхаар одоо дээр тулгуурлаад ийм журмалсан тойл гаргая гэсэн ийм сайхан цаг үед бид бол зөвшөлдсөн гэж үзэж байгаа. Зүгээр одоо тэгээд дотроо одоо эсрэг хүсэж байгаа хүн байгаа л байлгүй мэдээж ингэ шүү дээ. Тэр бол өөр асуудал. Нэг хоёрдугаарт бол одоо энийг бид яагаад эцэслэн шийдвэрлэхтэй нүгтэй зэрэг хэрэглээний төвшөнд мөн үү кирилл бичгийн сургалт одоо бүх нийтийн харилцаанд одоо бичгийн харилцаанд бол энийг журмалчглаа зэрэг энийг л хэрэгэл. Тэгээд одоо мэрэгжлийнхэн дотор ч юм уу одоо хүмүүсийн дотор энэ дотор алдаа мадагтай юм төгс юм гэж юм байхгүй шүү дээ. Хэлний хөгжлийн явцад бол эн чинь сайжирна. Ямар ч байсан одоо энийг бол одоо сургалтын төвшөнд энэ үгийг яаж мөчих вэ? Хэрэглээний төвшөнд бол нэг мөр хэрэглээч гэж бид одоо энэ талыг гарсны дараа бүх нийтээс л шууд одоо хэрэглүүл зохино гэсэн үүргэл өгөх гэдэг хэрэг шүү дээ. За тэгэхээр үзэгчид та бүхэн одоо энэ ардын багш гавьяа тогч нарын докторуудын ярьж байгааг бол сонссон баг. Өөрөөр хэлбэл хэл шинжлэлийн эрдэмтэд маань энэ 41 оноос кирилл бичиг сонгосноос хойш эрдэмтэд нэгэн дугаар их олон эрдэмтэд нэгэн дор одоо жишээ нь ингэж хамтарч ажиллаж энэ бүтээлийг нэгдүгээр гаргасан байгаа. Нөгөөдгөр одоо 60 жил болж байна. 60 жил болоход бол энэ дөрмийн тойл бол 1-2 л гарч тийм үү? Тэгээд өмнө нь 18,000 хүүхдээ гарч исэн бол одоо энэ 38,000 хүүхдээ. Тэгээ энэ ямар учиртай юм бэ гэдгийг одоо эрдэмтэд маань тайлбарлана. Өөрөөр хэлбэл ямар ч боловсралтай хүн бай, ямар ч эрдэмтэн доктор бай, төрийн албан хаагч бай, багш бай, сэтгүүлч бай хүмүүс эцсийн дүнд нь ширээн дээрээ тавиад яг барууны орнуудын соёлтой тэр Япон орнуудад ширээн дээрээ зөв бүжиг дүрмийн тойлоо тавьж хагаад бүх зүйлээ хийдэг ийм соёл жишгийн эхний үүдэл анх удаа энэ тойлоор бий болж ийнэ гэж үзэж байгаа юм. Тэгэхээр энэний ач холбогдлыг миний саяхан хэлснийг дахиад илүү тодтгон та бүхэнийг үзэгчд маань хэлж өгөөч. За тий. За энэ тойлыг бол үнэхээр одоо энэ Монгол улс даяар академич байна уу? Тэнд байж байгаа зүгээр нэг сургуулийн хүүхэд байна уу? Нэг үйлчлэгч хүнч байна уу? Зүгээр захиа бичигтэй ч байна уу? Эсвэл одоо ном бичигтэй ч байна уу? Үнэхээр Монгол кирилл үсгээр зөв бичил гэвэл энэ толийг хараад л зөв болгохоос өөр аргагүй. Ер нь бүх дэлхийд яг ийм уламжлал байдаг. За түүнээс биш одоо тэгээд би энэ чинь ингэж бодож байгаа хүн гэж ингэж одоо томор бол ер нь хүүхэд ч бас томорч магадгүй тийм үү. Тэгэхээр тэр болгоны чинь алдаатай биччихгээд багштайгаа одоо би ингэж бичмээр санагдсан байхгүй юу гэдэг үйл яах юм тийм. Тэгэхээр тэр бүх энэ олон мянган хүний энэ олон санаа бодлыг нэг цэгц журманд оруулахын төлөө энэ толийг хийсэн. За би бол энэ толд оролцов. Гэхдээ би энэ толийг юуг нэг үнэлж байгаа вэхээр одоо ингээ зүгээр зургаар харахад л энд их олон улаан цэгүүдийн төр хүртэл харагддаг. Тэмдэглэгээнүүд байгаа. Энэ улаан цэгүүд бол юуг тэмдэглээд байгаа вэхээр энэ доторх үгсийн давтамжийг тэмдэглээд байгаа. Энэ тол дотор байгаа түгээмэл байн хэрэглээтэй үгсүүд бол одоо 3 улаан цэг. За дунд зэргийн хэрэглээтэй үг нь бол 2 улаан цэг. Ховор хэрэглээтэй үг нь бол ганц улаан цэгтэй 2 одоо нөгөө англи хэлний long way тэргээд боловсронгуй толиудад ийм тэмдэглэгээнүүдээр ингээ хэрэглээгээ ингээд зохицуулаад явж шиг яг орчин үеийн тэмдэглэгээний хамгийн чухал загварыг ашигласан байна уу? Ер нь тэгж ойлгож болно. Тэгээд эн чин цаанаа нөгөө одоо энэ үгийн чин цаад нөгөө давтамжийн судалгаан дээрээ бүр тодорхой байж байгаа. Одоо энэ гэдэг хамаатуулах одоо энэ нөхцөл маань бол одоо яг тоогоороо байж байгаа. Энэ төдөн удаа давтагддаг гэдэг. Аав гэдэг үг чинь хамгийн их давтамжтай бол одоо 40 давтамжтай гэдэг тоогоороо байж байгаа. Тодорхой тоогоороо байж байгаа. Тэрүүний яг хуу эн чинь бүх үгэнд тэгээд ийм урт тоо бичиж болохгүй учраас энэ хамаг гол үндсээ бол энэ дээр гаргаж байгаа. Үндсэн 38,000-ыг бичсэн. Тэр хувиллуудаар явах юм бол энэ ч одоо хэдий хэрэг байна. За хувилдаар явах юм бол хэдэн сая билээ 126 сая билээ. 126 сая шүү дээ. 20-30 бат болох нь. Тийм шүү дээ. Одоо тэгэхээр тэрийг бол нөгөө энэ манай эдэмтэд одоо энэ зохиосгоо хэр хүн энэ сууж байна.
зохиолсон. Тий, зохиолцсон гээл да одоо ярьдаг тий. Журмалсан. Журмалсан хоёр юм. Энэ хоёр журмлагч энэ сууж. Тэгэхээр зэрэг энэ үгийнхээ нөгөө хуулийнхаа байдлыг нэг кодоор тэмдэглэсэн байж байгаа. Тэр чинь хуулийн байдал чинь бас тодорхой хэмжээтэй хязгаартай юм биш үү тийм ээ? Тэгэхээр энд байгаа энэ одоо хуулийн онцлогийг хараад одоо энэ оромтойгоор нэг 9 тэгээд нэг гэсэн юмыг энэ ард харахаар зэрэг энэ ард нь нөгөө хувилдууд хөөж тулахаар нөгөө хувилдууд нь гарна. За ийм дагвар залгуул энэ ингэж хувилах юм байна. Одоо нөгөө гээгдэхгүй шиг гэдэг хамаг юм. Өөрөөр хэлбэл энэ чинь хэдэн сая үгийн хувиллыг энэ 38,000-д хураагаад өмнө чинь тавьчихж байгаа хэлбэр юм байна тийм үү? Тий, ерөн тий. За тэгээд энэ хувилд нь бол цахимд хүн. Тэгээд энэ дотор одоо цахимд байгаа. Захим хувилбар бас гарна. Тий, цахимд байгаа. Захимд байгаа. Тэгээд энэ дотор энэ 6,000 үгнээс одоо монгол хэлний өнөөдөр түгээмэл хэлэгдэж байгаа 1000 үг энэ дотор байгаа. Гадаад үг. Гадаад. За тэгээд тэрийг одоо босд нь. Тэгэхээр энэ тоолыг бол одоо түрүү хэлчихлээ л дээ. Ер нь бол эргэцэн хувьд бол ингэж журмалчихсан учраас ер нь одоо их хэлний хэрэглийн дотроос хамгийн их хүн болгоны мэддэг одоо зүйл бол зөв бичгийн дүрм шүү дээ. Зөв бичгийн дүрмээр нэг үг 1000 үгийг 999-ийн зөв бичсэн нэгийг буруу бичсэн байвал монгол хэлний сургалт муу байна гэж ингээл хэлдэм л да. Тэгэлэр бол энийг тэгэхгүй тулд бол их хэлний сургалтын одоо нэр хүндээс эхлүүлээд эн чинь маш их чухал хэрэгтэй. Нэг хоёрдугаарт бол бүх нийтээр нэг журмалж ингэж хэрэглэнэ гэдэг бол өнөөдөр л одоо бидэнд ийм боломж олдож байгаа учраас түүнээс дамжин сургууль өсгийн дүрмийг бол бид зохиогоогүй. Жохон зарим зүйлийг бол боловсронгуй болгосон зүйлүүд байгаа. Дамжин сургууль өсгийн дүрмээр тулгуурлаад энэ талийг зохиосон. Боловсруулсан. За боловсруулсан баг бол одоо нэг дуунаар одоо бид бол ингээд хүлээн зөвшөөрөөд би түрүүн хэлээд байна л да одоо манай мэрэгжлийн эрдэмтэд ч гэсэн одоо энийг баримтлаарай. Тэгэхээр бол бүх нийт бол энийг одоо энэ дээр бол ямар нэгэн сүүлийн үед бол ямар нэгэн зөрчил одоо тийм маргаан гарахгүй байхаа л гэж би хүмүүс найдаж байна. Миний бодлоор одоо ингээд нэг сэтгүүлч хүн ч юм уу багш хүн ширээн дээр нэг зөв бичих дүрмийн тойл хийж тавьчихад ингээ юмаа тоолгож яхан их хүртэй юм шиг санаа зовмор юм шиг санагддаг юм л байлаа л да. Тэгсэн чинь ерөөсөө энэ дэлхийн бүх хэлнүүд одоо японч бай, хятадч бай, англи хэлч бай, германч бай ширээн дээр боловсралтай хүний ширээн дээр зөв бичих дүрмийн тойл нь байж идэг. Тэр нь байнгын хэрэглээ байдаг юм байна шүү дээ. Энэ төрийн аль багш энэ чинь. Тэгж явд юм байна. Тэгээд энд бол одоо их наривчилж үдэнд дэлгэрэнгүй ярих цаг алга. Тийм учраас бол энэ тойлыг одоо хэлний бодлогын үндэсний зөвлөл гэж ерөнхийлөгчийн дээр гэдэг хэлний бодлогын үндэсний зөвлөлөөр одоо сайшаа баталсан байгаа. Тэгээ баталсан учраас бол эргэцэн хувьд бол одоо ингэ баталгаатай. Өнөөдөр хүртэл ийм том байгууллагаар ийм эргэцэн одоо төвшөнд байгууллагаар батлагдсан тойл бичиг ерөөсөө хэрэглээгүй байсан байт. Үүнээс цаашид одоо ямар нэгэн тойл одоо олон хэлний ч юм уу монгол толгойтой тойл гарсан ч байсан энэ тойлын бичлэглэлийг л ашиглах хэрэгтэй. Ерөөсөө тэгээд буруу гэж бодогч байгаа бол одоо хэлний бодлогын үндэсний зөвлөлд бол одоо бичнэ штэ. Саналаа бичнэ. Түүнээс биш нэг одоо олон нийтэд зарлаад одоо энэ бол ингээд энийг бол бид тодорхой цаг хугацаанд хэрэглэгдэнэ. Чинь бол одоо насан туршийн юм шүү дээ. Хэл хөгждөг учраас зөв бичгийн дүрмийн хэрийг бичгийн зөв бичих дүрмийн хувьд одоо энийг гарчлаа. Дараа нь монгол бичгийн үндэсний монгол бичгийн зөв бичих дүрмийн ийм бас журмалсан тойл гарч байна. Тэгэхээр бол энэ үгийг яаж бичих вэ? Энэ үгийг яаж бичих вэ гэж одоо асуугаад байх юм байхгүй. Тойл барьж явал тойлоос хараа л гэж бид хэлж байгаа. Захим дээр байгаа. Захим дээр байгаа. Энэ одоо бичгээр байгаа. Тийм учраас бол энэ тойлыг бүх нийтээр хэрэглээсээ. Энэ нөгөө ховллуудаар нь хэрвээ энэ зөвхөн сонирхолтой энэ ботволгоо хөвлөсөн бол хэдэн ботволгоо? Энэ одоо хэмжээ одоо тэгтээ энд бол 38,000 өгөөр орохлоор монгол хэлний бүх үгээр уулчихсан юм шиг одоо бас бодож болохгүй шүү дээ. Одоо манай хэлчин баялаг учраас бол энэ цаана үлдсэн үг ховордсон үг энтрийг бол энэ байвал одоо биднүүд бол энэ дахиад нутгийн аялгауны үг энтер бол тийм илэрэнгүй бол оруулав. Энэ бол монгол хэлний утгагүй хэлний хамгийн одоо түгээмэл олон одоо баримт тохиолдог. За гадаад үгийн хувьд бол одоо би зүгээр бид энд хэлэхэд одоо бид боловсруулсан хүмүүсийн хувьд хэлэхэд манай гадаад харилцааны яам бол энд маш их ачаал өгсөн. Яагаад өгсөн гэдэг зэрэг бол гадаад харилцаанд бол их тогтвортой нэр томьёо хэрэглэх хэрэгтэй. Тэгээд одоо бүх улсуудын нэр, нийслэлийн нэр одоо тэрийг яаж товчилж бичих вэ гэдгийг бол ингээд тогтоогоод тэгээд одоо бид энэ журам. Тий, одоо тийм асуудал их гардаг. Өөрөөр хэлбэл хуучин Оросыг дагж яагаад бид нар чинь нөгөөх
Сөүл хотын чинь Сеул гэж бичдэг байлаа. Нөгөө одоо Пхеньян гэж дэлхийд даяар дуудаад байгаа чинь Пхеньян гэж авсан. Одоо энийг чинь л одоо ингэж журмалчихсан. Энтрийг журмалчихсан байгаа. Одоо жишээ нь Пхеньян гэдэг хотыг юу гэж дууд? Пхеньян. Өөрөөр хэлбэл яг Энэ гадаад алдлын яамны тэр бас нэг тусгай юу салбар зөвл. Тэр салбар зөвл өөрснөө одоо ягаад бид бол тэнийг хэлцээ. Энэ бол одоо их сайхан санагдаж байна надад. Ягаад гэвэл хуучин Монгол бичгийн нөгөөх гадаад үгийг тэмдэглэхдээ уугуул хэл дээр нь яаж дуудж ийнэг үдгээр монгол хүчээр бичдэг байсан шүү дээ. Нэг одоо орос юм уу хятадуудын дууддгаар биш тийм ээ. Уугуул хэл дээр нь яаж галагчлалтай дуудж ийнэг биш. Яг тэр зарчмыг ер нь гэдэг барьж өгдөө. Ер нь бол үндэстэнтэй л тэгж барьсан юм шиг байлаа. Ер нь бол гадаад одоо улс орны нэр. За тэгээд гадна бол гадаад үгийг бол тусад нь бол бид энд журмсан байгаа. Толгой үгэнд оруулаагүй. Нөгөө төгөр нөгөө гадаад үгийг Дамжин сүрэнгийн дүрмийг барьсан 35 толгойг 35 үсгийг тэр чигээр барьсан гэхтэр нөгөө ишишчээ зөөлөд тэмдэг энтрээр хэрэгэлсэн үг Монголд байхгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэг эхэлсэн үгөө тэгээд ишчээгээр эхэлсэн үгөө байхгүй. Ишчээгийн хэрэгцээг бол одоо сарин хэрэгцээ бол байгаа. Харин хэрэгцээг бол зүгээр энэ хасчгүй байсан юм ба гэсэн тийм санал ирсэн. Гэтэл манай иргэний бүртгэл мэдээллийн төвд 54 мянган хүн ишчээ гэсэн нэг регистрийн дугаарнаараа үсгдэг юм. Регистрийн дугаар халдаж байна. Хэрэглээ байна гэсэн үг. Тийм учраас бол Дамжин сүрэнгийн үсгийн дүрмийн цагаан толгойд бол ерөөсөө хүрээгүй. 35 уулаа. Тий. Одоо дөрвөн үсэг хүмүүс бол ингээд энэ дөрвөн үсгийг хасж байгаа байна энэ төр гэсэн одоо тийм гадуур тийм мэдээлэл юм явж байна. Тэрэнд бол санаа зовлтгүй ерөөсөө 35 үсэг хэвээр байгаа шүү. 35 уулаа байж шаарддаг гарвал тэр хэрэглэгдэж явхаар. Тэгээд ер нь бол одоо энийг ингээ баримтлаад яцгаад бол хэн боловсруулсан хэн зохиосон гэдэг нь чухал биш. Бүх нийт энийг бол энэ баримтлагчийн хувьд бол баталгаажсан баримт бичгшүүл гэж бодож л одоо хуулийн дайтал одоо төвшөнд л үзэж энийг хэрэглээсэй л гэж үзэж байгаа шүү дээ. За Бадраа өгш хувьд нэг жишээлх юм байна уу? За над жишээлх юм яахгүй. Хэл бол одоо өргөж хөгжиж хөдөлж яадаг. Тэгэхээр нэг үг юм нэг үгээр олон хувилартай байдаг. Тэгээ бүр нутгийн аялгау гэдээ явал бүршигээ гараад. Тэгээ бичгийн хэлнэгэвэл бас өөр болоод явчихсан. Тэр нэг үг бол одоо дээдл нь бүр 5 хувилартайч байж байгаа. Жишээлбэл хөвгүүн гэж бичнэ, хөвгүүн гэж бичнэ, хөвгүүн гэж бичнэ. Ингээд ийм 3 хувилар тэр дотроос биднүүд аль нэгийг сонгож аваад аль давтамжтайг сонгож авчихын даруус. Тэгэхээр хүн хувилрыг хараад л одоо энийг яагаад одоо үгээр бичээд байна вэ гэл ингээд асуудал гарах маягтай болох л доо. Шийдийн учир нь тэр байна. Тийм учраас энийг тэгж сонгож ингэж оруулсан. Тэр хэлний зөвшөөрөл нэрмийн журмална гэдэг маань тэр олон хувилрууд дотроос тэр хувилар байна гэдэг маань хэл бол амьд байгаа гэсэн үг. Хэл баяжж байгаа гэсэн үг үнэтэй. Тэгээд тэр олон үгнүүд чинь нэг одоо 50 жилийн мөн 20 жилийн дараа утхан салаалаад явцдаг. Тэгээд нэг үгээр баяждаг. Тэгэхээр тэр чинь бол ахаад сайжруулах. Тийм боловсруулгаад одоо ахаад энэ тойл бол ерөөсөө тэгэл бус оронд бол ерөөсөө ингээл 5 жил 10 жилээр ингээл шинээр хэвлээд засаад ингээд журмалж гаргадаг. Боловсруулалтаа бол эрх зүйн одоо байгууллагаар баталгаажуулж боловсруулах шүү дээ. Тэгэхээр энэ ийм зохиох боломж байна. Ийм шүү дээ. Манайхан чинь нэг одоо нэрлэхүү зантай гэдэг нь харагдаж байгаа юм л да. За тэгэхээр үзэгч та бүхэнд одоо хэлэхэд бол энэ монгол хэлний журмалсан тойл гэдэг бол онцгой шинжтэй бөгөөд та бүхэнд бол хэлний амьдралын монгол хэлний амьдрал бол онцгой үйл явдал болж байна гэж хэлэхээс өөр аргагүй. Учир нь юу гэхээр Монголын маш дээд түвшний хэмжээнд бол эрх зүйн хувьд баталгаажсан. Дээр нь анх удаа монгол хэл шинжилгээний эрдэмтэд санал нэгдэж одоо боловсронгуй болгосон. За түүнээс гадна орчин үеийн кодчлуу юу давчмжийн хэмжээ утга олон зүйл тэгэхээр өнгө дөрөхтэй заанаас ахуулаад орчин үеийн шийдлийг бий болгосон. Дэргэд нь бол одоо дижитал буюу тоон хэрэглээний байдлуудыг бий болгосон. Энэ олон талаараа бол цоо шинэлэг зүйл энд байна. За түүнээс гадна бол ингээд одоо энэ толийг ингээ харахад бол энгийн хэрэглээ мэдэхгүй хүн бол сайн мэдэхгүй. За ингээд лазан гэдэг үг залхуу хойрог ганц нэг л байна. Гэвч тэр дунд нь байж байгаа тэмдэглэгээнүүд цаашаа залгаад явах олон утга орчлыг агуулдаг орчин үеийн төвшөнд хүрсэн толийн хэмжээнд хэлний бодлогын хөрөөлөнгөөс ийм юм хийж байгаа нь бид нар бол одоо соёлынхаа талаар нэг ч гэсэн алхмыг бий болгож чадж байгаа юм гэрч юм аа. Энэний одоо гол санаачлагч, оролцогч автор болж байгаа та эрдэмтдийн хувьд их сайхан зүйлийг монголчуудын маань соёлд хийж чаджээ гэж ингэж хэлмээр байна. За ингээд энэ тойл гарлаа.
Энэ толийг яаж түгээх вэ? Одоо эн чинь үнлээд ингээд тавьчих юм бол эн чинь бас яахгүй шүү. Тэгэхээр элний бодлого энэ ерөнхийлөгчийн хамгийн газар одоо юм бодсон юм байна уу? Яг хоо энэ манай За. ерөнхийлөгчийн дэргэд хэлний бодлогын үндэсний зүйлийн ажлын алба гэдэг. За наран гэрэл гэж бүсгүй энэ одоо 2 жилийн ажлыг ер нь энэ ажлыг яг одоо менежментийн хийж зохион байгуулж тэр олон хүнийг цуглуулж хуралдуулж хичнээн удаа тэр хүн байна тий. Хамгийн чухал нь энэ толийг онлайн дээр тавиад цахимаар маш түгээмэл болох юм байна. Түгээмэл болонгууд тэнд бол ерөөсө дуртай хүн одоо нэг эрдэм шинжилгээний ажилтан хүн шууд онлайн дороод энэ төрийн албан хаагч албан бичгээ боловсруулах та энэ үгийг чи ингэж бичих юм байсан юм байна л гэл. Шууд олж болно. Тэгээ тийм үүднээсээ бол энэ одоо их олон нийтэд хүртээлтэй болно л гэж ингэж ойлгож байгаа. Энэ маш хүртээмжтэйгээр хүрэхээс гадна одоо юу н энэ номыг энэ толийг одоо ширээн дээр тавиагүй хүн бол жаахан орчин хүн биш болох юм байна. Одоо энэ толийг бүрэн гүйцэд одоо энэ толийн дайтай одоо зөв бичгтүр мэддэг хүн бол хэрэглээд ах зэрэггүй л дээ. За тийм байж. Бас тийм хүмүүс байж болох л байх юм да. 80000 үгээ мэдчихэж байгаа үнийг бол нэг аваад шахаад энэ хараач бол ер нь одоо жишээ нь хэвлэл мэдээлэлд бол энэ маш их чухал зүйл л дээ. Одоо телевизэн дээр буруу зөрүүтэй бичдэг. Тэгээд доогоор одоо гарч байгаа дуудсан бичээс энэ тэр чинь бол одоо тэгэл зөв бичгэн дээр өнөөдөр хүртэл одоо зөндөл алдаал гарч штэ. Тэрийг чинь бол одоо журмлах юм бол энийг хаал журмлах хэрэгтэй гэсэн санаа л да. Тэгээд ер нь л нэг кирилл бичгийн зөв бичиг төрмийн талаар бол нэг хүн амтнаас асуухгүй бүх нийтээр нэг журмлсан тол хэрэгэлдэг тийм одоо сайхан тийм л одоо боломж цаг үеж гэж ингэж. За яг вэ мэрэгжлийн төвшөнд одоо тэрэнд зөрөөтэй маргаата эн чинь бол төгс юм гэж бас байхгүй бид бол 38 мянган үгээ 38 мянган болонгийн шинжлэх ухааны үндэстэй одоо боловсруулсан гэж бид хэлж чадахгүй. Тэгээ аль хэдийн ямар ч байсан одоо энэ бол ер нь бол за алдаатай байсан чи энийгээр нэг яваад байхад нэг эдийн засгийн хохирчнлох учраад байх байхгүй. За үндсэндээ бол ингээд 60 жилийн Монгол кирилл бичгийг сонгож хэрэгэлсэний 60 жилийн энэ хугацаанд бараг л 60 болж байна шүү дээ. 60 жилийн хугацаанд анхудаа одоо ийм их дэлгэрэнгүйгээр яг өмнө нь бол босод тойл байсан ийм одоо журмсан зүйл гарч байгаа надад их таашаалтай хэрэг. За энэ одоо кирилл бичгийн талаар хэлхийн ташаамд бол ер нь Монгол бичиг бол өөрөө 800 жил 1000 жил хэрэглэгдсэн маш төгслөг одоо бичиг. Гэхдээ энэ Монгол бичиг бол жаахан тааруугаас болж хэрийг сонгосон хэрэг биш. Ер нь бол Монгол соёлынхаа явцад бол монголчууд янз бүрийн бичиг үсэг хэрэгжилж ирсний нэг хувилбар нь энэ. Гэвч Монгол бичиг буюу худан Монгол бичгийн маань ач холбогдол, түүний үнцэн, түүний одоо тэр төгслөг шин чанар бол хэв хэвээрэн байдаг юм учиртай. Зүгээр түүхэн тохиолоор за магадгүй дэвшил болсон ч байж болох кирилл бичгийг одоо сонгосон энэ үйл явц ингээд өрнөж байгаагийн нэг жишээ түүхэн зүйлийг бид та бүхэндээ ярилцлаа. Та бүхэндээ их баярлалаа. Ингээд өдөрт та бүхнийг энэ тол ширээн дээр байх цаг бүгд одоо кирилл бичгээр бичих. Тэгээ бусдаа адил одоо энийг найруулга болоод ажил хэрэгтэй байнга хэрэгжилж явах одоо ийм завшааныг олгосон одоо энэ хэлний бодлогын үндэсний зөвлөл энд оролцсон олон эрдэмтэд та бүхэнд одоо ард түмнийхээ өмнөөс талархснаа илэрхийлье. Бичиг соёлын маань одоо үнэн мөнхөд орших энэ нягуур улам бүр батчих болтугай гэж ингэж нэвтрүүлэг өндөрлөө.